Hey you are Tsan Rusty Talks podcast-ийн 10 дугаар дугаар. 10 yes. Үнийн отот ганц хиллээ. 10 дугаар хийж чадлаа. 10 дахь дугаар эхлэх гэж байна. Датко юу байна? Тэг. Юу байна? Юу байцхан. Юу байцхан сонсож байгаа хүмүүс. Яа, энэ дугаарар ч галзуу, галзуу дуугарлаа. Ярхан маш их, маш их, маш их, маш их, маш их. Маш их юм ханасны эхлэгээ мэддик байна. Мэдлэгстэл дэ болно. Тэгтэй байна. Э <laughs> өмнөх дугаарыг сонсоогүй бол сонсороо. Өмнөх дугаар зал уу цаг үетэ нийлэтх шаардлага байхгүй. Аагай хэрэгтэй юм уу гэсэн гэж бодож байгаа. Тэгээд mm -hmm. манай дооз олбоо иргэн ирсэн байгаа. Манай филмоны цэнгэл ирж анхуутагаа оролцсон байгаа. Яранд тэгээд агай юу юм авахтай гой авах юмтай гой дууралсан гэж юм бодоод байгаа. Тэгээд ямар ч өмнөх дугаарыг хэрвээ сонсоогүй бол сонсороо. Энд дугаар дээр санидлооноогт ямар их юм болчо бүтэн сар өссөн юм шиг санагдлаа бүр яасан ч их юм болчо За мэдээллүүдийг ерөөдө жижигэм мэдээллүүдээс эхлээвч юм ер нь айгуу гой дугаар болох байх тгээд бүтэн самсцагаараа гэж шилмэрэн айгуу олон юм ярих айгуу олон садархалтай юмнууд ярих дугаараа за айгуу гой гой ямаар эхлэж заяа Трампын Дональд доотро Тон Поймер Тон Трампын нөгөө нэг Толливуд Walk of Fame гэж байдаг шүү дээ. Тэр энэ дээрээ тийм одыг нь сүтсүүс тгсэн байла тий. Тэгээд хүн сүтгсэн байла л дээ. Тэгсэн чинь хоёрдугаараа сүтгэж байгаа юм байна. Дональд Трампын одыг. Тэгээд тгсэн чинь сүтгсэн багийн тэр их шүү бүр ингээд нөгөө нэг газар өрөмддөг нэ цэм төрөмддөг өрмөр сүтгээд тгсэн марааш юмшлаа нөгөөдр нь өөригөө цагтласвгийн цагдаагаар альпан дээр өөригөө очиод баривчласан юм байна. Тэгэд тэгэд нөө нэг шоронд шорондч явах танай юу гэдэг вэ 20 20-т орч өө бийжсэн чинь бэл гэдэг нь шүү дээ тийм юу гэдэг юм бол монгол хэлээр бэл нөө нэг юунаас хорхоос гаргадаг төлбөрч юу гэдэг юм бэ байдаштай заалдах юм юу эдэрч шал өрмөштэй тэгэд ихсэн чинь Бээлийн 10 10 сая доллар өчлөөс. Үнтэй л бээлсэн юм ээ л даа. Бас тэр бүгнээнд чинь нэг юм удаас бол чанга тийм бээ. За би бүр төлөнд харахгүй боловхоо байлаа. Баццал юм байна л даа. Батлан даалт тийм батлан. Батлан баltyг нэг хүн төсөн гинэ. Төлөө гаргасан юм байна. Тэгс ч тэр нөгөө доналдром би одоо юу өмнөөсө үтгсэн баг гээд Nice. Өнөнд анх сүдчихсэн баг энэ хоёр дахь сүдчихсэн баггээ давталтналтай төлж гаргав шиг юмаа. Аа, тийм ээ. Тэр Mark Hamill тгээд нэг төв үүсчихсэн нөгөө Terry Fisher нөгөө одыг нөрөндөнд тавь юм байна. Тийм, тийм яг бас санал асуулга авцгааж. Тэгсэн чинь Баруун Холливуудын одоо тэр дүүргийнхэн гэх юм уу да одоо тэр Америкт хэрэв Холливуд юм аа элемэл байсан хүмүүс үл хэрэг тодролж өгөрөө. Миний ойлголтоор бол Бүгэс төлөвүүд гэж City Council гэж байт юм байна. Тэгэхээр тэр нь одоо ой яаж юм хуралдаж байгаа санал асуулга ахварсан бэлээ. Дональд Трампи одыг дахиж нэмхүүгээд одоо бүр бүр болоох тал дээр ярилцаж байгаа юм лээ. Ягаад гэхээр Дональд Трамп бол одоо тийм тэр одон дээр ингээд нэр төр нь Одоо ингэж байх хэвштэй юм нөө мөн үү тээ үгүй юу гэдэг дээр бас юм асуудалтай баа гэдэг учраас нөө юм хөтөөмөн тээ янз н янз асуудалтай шүү дээ тэр юм. Минь байхаас гадна тээ. Тэгэд тгийж бол ярилцж байгаа юм байна лээ. Тийм хөвчлөлтэй нэг юм байна. Зөвн гаргаа шүү дээ. Тэр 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 гардаггүй бол батдан дааж гардаг гэсэн байна. Тэр үнэс гой гаргаа шүү дээ. Эхнийхнийхээ сүдгсээ юм гэж. Тээ. Нэр мэри мартчихжээ. Тийм ямарч гэсэн жон хэм билээ тийм баг гэсэн. Джон хэм аа тродлоо. Тийм го юм биш үү? Аа тринес хатын ерөнхийдөө сүүлийн 7 сарын 20-оос хойш яригдчих нэг том асуудал байгаа даа л Джеймс Ган-ийн асуудал тийм. Энийг бол сүүлийн 2 чугуур дээр нэлээд дийлгэрнгүй ярила. Тэгээд сүүлийн дугаар дээр ярихад бол каст тэр чигээрээ одоо ил зөвтөл бицэн ингэ ярьжсэн. Тэрнээс хойш одоо бүр Яг энэ нүн өдэ байр суурин дээр бүр 100% суугаад бүр ингээд улам паблик зүтгэж байгаа юм бол Дев Патиста аа. Нэг хэд бол мэдээж карьер удаж байгаа. Бас зөөлөн үдж байгаа бол Дев Патиста бүр тээ ингээд зүтгэж байгаа. За Дев Патиста твит нэг жиргсэн байсан лтай сая бид оны өмнө дэрэн дээр яасан бэ гэсэн чинь аа Яагаад те энийг бол би ерөөсөө хөвлө зөвшөөрөхгүй байх. Тэгээд ийм уусын тэрийн одоо хандлагын тэ ийм балан аминаас олж ингэж халдсан хэнц юмэг бол үлэмшүрхгүй байнаа. Тэгээд Джеймс Гонтэй ол би хамтарч ажиллах хүсэлттэй байна. Тэгээд ийм одоо улс төрийн сонин юмнаас олж хасан хүмүүстэй хамтарч ажиллахаа дэмжигхгүй байх гэсэн тийм хүнд. Тэгээд ялангуяа одоо Джеймс Ган их одоо Джеймс Ган зохиолор, скриптер хэрэг хийхгүй бол би ажиллахгүй гэсэн ийм ойлголт өгсөн твит хийсэн юмсан баггүй. Тэгээдсэж боо юм байна тэгэ тэр трэкс юм баг арламарлаа. Дээдхэн чим аа яг 1 2 өдрийн дараа нь 9 сарын 5-нд гарах ёстой сэтгүүлний ярилцлаган жижигхэн хэсэг нь гарсан баггүй. Яг маргааш нь. Дээдхэн чим тэрэн дээр илүү дэлгэрэнгүй хайлттайсэн л да. Тэрэн дээр яаж юм гэж юм чинь аа за ямар сур байршаач таанал тодорхой. Тэгээд Джеймс Ганыг Джеймс Ганы бичсэн зохиол төр ажиллахгүй бол ялангуяа тэр тэрсм тэр тусмаа Джеймс Ган нөгөө буцаж ирсэн найруулахгүй бол аа Disney-г намайг орлуулах, эсвэл энэ киноноос Disney-мсэн хасах одоо тийм боломжийг олгооч яа гэж хүсэж ийнэ гэсэн яриг өгсөн байлаа. Аа ягаад гэхээр шууд киног тоглохгүй гэж хэлж чадахгүй гэрэт өвч бас. Яа хэрэв тийм шууд би тоглохгүй юм гэнтэй байхгүй тоглохгүй орлоцхгүй гэх юм болов шууд гэрээ зөрчсөн болоод энэ шууд нэгдэ хэрэг бол авчих шүү дээ. Хувийн асуудал авчих. Тэгэд мэдээж тэнхийг хүсэхгүй байгаа их зурлахыг. Тийм учраас зүгээр Тэгээ чүлэлж өгөөч эсвэл салж өгөөч эсвэл Джеймс Ганыг аваач гэсэн хүсэлт зүгээр ингээд яаж байгаа юм бэлээ. Аа тийм тийм. Тэгээд бусад каст бол тийм үгүй тийм хэмжээнд бол арай тулаагүй. Тэгээд Дев Батистаг хүмүүс яг юм сайн мэд�м үгүй юм бэ? Дев Батиста болвол ер нь нөгөө нэг нохоо манахаар нохоо зоодох тийм. Тийм. Тийм байх та ч гэсэн ер нь ийм нөгөө нэг аутспук нэг жиртэй. Ер нь хэлэх юм аа хилчдэг баг яасан. Ер нь пабликч тэр гудам нөгөө ярилцдагч тэр те ингээ ерөөс нь шууд хилээ явцдаг. Тэгээ тэр занл гарч байгаа юм л та. Тэгээд бас буруу гэхэд хэцүү, зөв гэхэд бас хэцүү те. Тэгээд одоо дракс бол юу гэдэг нь зүгээр нөгөө нэг чимээг өхөн орлуулчих болохоор дүр биш шүү дээ. Айгу цухал ингээд яг ялангуяа депотэст дэр айгу суйралцан ийм дүр болчиход байгаа. Тэгээд орлуулах хэцүү, хасах хэцүү. Дээрээс нь Джеймс ганд ийм тойл байх нь тэгээ Джеймс Ганд үнэнч байх нь хараг байхгүй. Джеймс Ганны нүний карьерийг кино карьерийг бол босгосон шүү дээ. Яг юм кинонд товолжсэн. Нөгөө Манути Iron Fist тэгээ Resident Evil кино минь тийм дүрмөр өгдөө шүү дээ. Дээр тэрнээс хойш чинь одоо Blade Runner тэгээ Тэгээ одоо Blade Runner манер гал. Тэгэл одоо заавал мундаг биш юм ахиад зүгээр жижиг акшн кино насаар хэегээд явахаар болчихлоо шүү дээ. Тийм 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 байна шүү дээ. Тэгэхээр бас ийм асуудалтай тэгээ цаашда яах вэ одоо ингээл юурээс 7 хоног болгоо энэ асуудал шин шин юм гарч ирэл яригдаал байх тий юу болох нөө бидээ дээрээс нөгөө хүмүүс юурын дэмжих нь бол ихсжил байла тэр нөгөө сүүлд нөгөө эго тоглоддаг бас тэр crust бас crust over бас ясан байла тэг ганий талд байгаа гэдэг илэрхийлсэн байла тэгэд дисни хамон гол нь яаху хөдөлгөөн өн дээр хүчж тэр бас айгу харьтаа тэгэд юурын тэг Яг гоо би амар хөвдө тэгээд авчаасаа гэж бодсон. Гэттэ ингээд артиклууд ингээд өөр сайтуудын мэдээллүүд уншаад байхад юу юурын бол авахгүй гэсэн талаас нэг хүмүүс ингээд яагаад бичсэн байсан. Тэгээд яг гоо үнсэлттэй л юм байна л. Юурын Disney буцааж авахгүй нь бол тэлэр яг гоо юурын бол авахгүй л байх гэж юурын сүүл би бодод байгаа шүү дээ. Хамцлаа тэгээд одоогаасаа 7 оног болгон тэгэл апдейт хийхдээ яах бол эн одоо энэ бол юу вэ ерөөсөө тэгэл 7 хоног гэлтгүү бараг өдрө болгоныл шинчлэгдэл яваад дэр яаж дуусах нь нэг юм байтал л байна дараагийн дугаар үдергээ яргэж талах гэж бодчихчтэй ямар хэмжээнд тэрх нь Стивсигэл Стивсигэлтэй гоё мэдээ байна түр нөгөө Орсын Стивсигэл нь шүү дээ Орсын Америктэй хамтран ажиллах одоо дипломат харилцааг сайжруулах үүрэг дээр буусан байна Хан тэ тэр орсын талаас Орсын талаас Америктэй холбоог тэг дипломат харилцааг зөвлөрүүлэх үүрэг даалгавраар та суулсан байх тэ би тэрийг ууршаа Монголчууд баярлд суулж байгаах тэ мэдхгүй юу зэрийг харч айхсаа яагаад өчтөв юм сийг юм бэ би хөөе юу ч амир сонин тривиа хэлээ чи юус мэддэг заяа аха сонсож байгаа хүмүүс л угаасаа өмдөгөө 2003 байна уу 4-р анд заяа а юу нэ м Сафиа Болгарийн Софиад байдаг Sheraton гэж зүтлээ. Sheraton-гийн ресторан Stevens Galta оройн олондорж байсан. Тэгээ зурэг байдаг зэ. Тэцээ зурэг олохгүй байхгүй. Тэгээ би proof болохгүй. Тэр нэг ноог тухайн өдөр чинь угаалгач л хадгалтын штэ. Pelonko Yanzer. Тэгээ Pelonko нь бол бүгд мэд чи. Угаалгасан ганц хөлбөр нь байх сты заа. Олохгүй. Тэгээ тэрний олол биш шод page дээр share лсэн. Тэр тэр хаа нэгтээ явж байгаа. Тэр халаа бодлоо. Чи юу? Орос, Америкийн харилцааг сайжулах таа үүрэгтэй. Монгол икнэртэй амар хүн биштэй заа. Би түрийг харчаад амар. За, улс төр. Улс төр кинотой гой холбогдож байгаа юм дээр өргөжлөл авчи. За. Steam Sega-а нэг юм хөгжлтэй юм байна. За, Steam Sega-аас гадна шижингпентэй холбоотой нэг гоё мэдээлэл байна. За, шижингпен яасан бэ? Манай уур төв шин дараг те. Аа. Шижингпен ч 13 онд юу вэ вэ хитэон юм бай. Би устар мэддэг юм ус нь залруулаараа. Би буруу ойлгоагүй бол 13 онд аа нөгөө нэг мань хүний аа үгүй шүү дээ, сайхан шүү дээ. Аа нөгөө нэг юу ясан шүү дээ. Өргөлдөх чихн одоо нөгөө нэг сонгогдох хуцаав шүү дээ. Тэрийг хязгааргүй болгосон шүү дээ. Тэрийг за болгоцсон нэгэн цааш дэмжсэн шүү дээ. Ерөнхийдөө нэг намын тэрийг дэмжчихсэн тийм. Тэгээд төр чи одоо ерөнхийдөө диктатор л болж ийн гэсэн лутгах та шүү дээ. Үхэн үгтлээ л баг диктатор болж байгаа. Ялаа. Тэгээд тэрийг бол хятад гэлтгөө оол олон ус гэлтгүү хятад амир их эсгүүцсэн тийм. Тэгээд 13 оноос ерөнхийдөө чижинг пинийг эсгүүцэх ингээд айгүй олон юм явьжсэн юм аа л да. Аа бүр Обамаг байхаас вэ ш. Аа Обаматай холбож ань бай гэсэн чинь. И <coughs> мим явсан байна. <coughs> тэр мим нь яасан бэ гэх юм чинь хиний Шижинпин, Обама хоёрын зурганд дээрээс ихэлсэн мим. Тэр тэгсэн чинь нөгөө нэг хийн Виннипук, Тайгер хоёр өөр шдэ. Тэгэр, Тэгэр гэж үүш тийм үү Тайгер гэж байна шдэ нөгөө ба. Тий. Тэр хоёрын зургийг тавьцсан. Тэгэд Виннипук хийм байл та. Шижинпин, тэгээд Тайгер нь Обама юм байна. Тэгээд тийм мим явсан багхгүй. Тэгээд тэр мим ерөнхийдөө нэлээд ингэж явдаг мим байжсэн чинь тэр нөгөө нэг санал асуулга ерөнхийдөө дэмжиж эхлээд тэр нөөник одоо хугацаагүй те ерөнхийдөөч хугарддаг болохоор юм яриа яригадад ихсэн чугаас дэлхийд дайраа эсвэгцээтэй ингээ боом юм болсон ч тэр мий мэрч авсан юм байна тэгээд ирчээ аваад ерөөсөнь юм болгон дээр вини пүү болцсон юм байна шижингпин Яруусын шижингпин л яруусоо винипу болгож дооёлаад дээд ташаа юмаа. Тэр би шижинг нөө винипугийн ингээд нга хааш их хөвцтэй нөгөө өйдтэй юм юм өгж байгаа хөглтэн киноны анг гэдэм бай мэ. Тэрийг нөө шижингпин яалаа инглэ хаан болглоло молла гэд ингээд тэгээд. Тээрм винипу шижингпин гэдэг юм манахан хайгаад үзээрэй сонсож байгаа хүмүүс. Тэгээд гараад ирэх юм бэлээ зур зүгээр тгээ хайгаад үзээрэй. Тэгээд тийм дооёо ингээд явсан юм л тэм. Тэгсэн чи энэнтэй холбоотой гоё юмтэй байн зөө яг ингээд мэдээний уршин аим ууу. Ууртагаш. Яасан байх гэсэн чинь Christopher Robin гээд кино гаргасан шээ тийм Disney хийсэн. Аа ерөөхдөө Winnie the Pooh-ийнхээр одоо жоохон өөр төрлөөс өөр талаас нь харж ийж байгаа нөө Even McGregor-тэй те. Тийм. Яа киногийнхэн төрөл би сайн мэдээллаалааг хөөрхөн канал басан юм шиг байлаа. Аа энэ яа шижинг битээ яаж болгцсан юм бэ гэсэн чинь одоо шижинг Pin Winnie the Pooh гэхэл гомдоод идэг гэнэ. Тийм. Энэ secure болсон гомддог гэнэ тийм. Тэгсэн чинь шууд хятад энэ кино гаргахыг хүрдсэн мэл. Оо. Оо гэн. Ээ ууруулж. Тэгэд өөрийнх нь хэсэгтэй мим юунгээд намайг барьлаа ялаа гэж гомдоод ингэ уурхуушгоонд ди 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 гэх. Тэс ч нөөт нэг. Эгээр тэр Кристофер Робин гэдэг киног бол гарахыг хүрсэн байлаа. Арай арай. Эдэр нэмнүүд нь олж үзээ. Тэ зүгээр Шижин Пин Вини Пөгэл хайж чад болч байгаа юм билээ. Тэ юмнууд сонсож байгаа хүмүүстээ хайж үзээрэй. Паульж байгаа сонсочоод харчаа буцаа ирж болсон зээ. Тэгээд тир одоо ерөнхийлөгч нь ерөн нь болох хуцааг нь ерөнхийлч байх нь тодорхой болсон юм тий. Уукай би тэрийг би олстар сайн мэдгэв хөөс мэдгэв. Гэтэ би тэрэн дээр юм уучдаасан. Ямар ч байсан нам нь тэрийг нам нөө засгийн газар нь тэрэн дээр санал аваад дэмжсэн гэсэн. Ахаа. Тэгэхээр ерөнхийдөө тэгэл болцсон л гэсэн үг шүү дээ. За мэддэг юм. Саяхан нэг сонгол болсон шүү дээ. 16-ойло 7 дахин сонгол болсон юм. Тэгээд тэрнээс л 15 он живэн. Ямар ч юм тэ мэдгүй хүмүүс нь тэрэн дээр ягаараа комент хийж байгаа. Ямар ч юм нэг сүүл сонгол болсон юм. Тэрнээс шош гадаг байхгүй. Тэдний юм нэттэй юм байна. За тэгээд Трамп, Ши Цзинпин, Стимсиг альгаруу тэгээд найзлаад. Пүтэнтэй холбоддог юм байсангу. Пүтэнт бас холбоддог юм байсан бол тэгээд. Болтой. Ким Жон Ум-тай холбогдсон бол ойл болхол байлаа. Тийм байсангу. Аа шинэ жигээр сэц ганц шиг мэдэнө төргийг домогох жүжигчин найруулагч продюсер за зохиол биччихсэн нэг нь би сайн мэдгэхгүй юм байна бичсэн байсан байж магадгүй би баг бичсэн баха одоо 81 нас хүрдүүд ээ энэ ч домогох жүжигчин те Роберт Ретфорд манахаар одоо задаг тайлахар зарсан Тэр Роберт Риттруд удирдвал монголчууд нэг сайн мэдгэхгүй байж магадгүй а хүмүүс сайн мэдлээрэнг бол Винтер содөр бүр айгүй сайн мэдж байгаа All is lost гэдэг кино ч юм уу те нэг тэрүүгээр нь илүү сайн мэдж байгааох те ер нь бол айгүй алдартаа одоо Old President Presidents man дээр тоглод би санаг чинь хэрвээ андуураг бол тэр нэг Golden Age гэж ярьж авах үе одоо хүн чинь те ер нь л агууж үжих чинь одоо 81 настай гэж бодлоо те багы 60 60 гаруй жил худалч юм кино урлагийн салбартаа ажилласан юм мундаг жүжигчин ай юу яж юм аа зодог тайлбар уусан. Тэг сүүлийн кинон энэ амар гарах юм билэ. 10 сар дараа гарах байсан баха. The Old Man and the Gun гэж кино арах юм билэ. Тэр нь амьдлэр байсан хүн дээр сэтгүүлсэн биограф кино. Мм биографич монголоор үүддэг үүлээ. Үгүй би дэмлэв ш. Та ямар ч нэг үг гэдэг юм билэ. Э тийм кино юу гэж юм билэ? Хийж байгаа юм билэ. Тэр нь болохоор амьдлэр Шорнгоос хийдэ доод оролсон эзэвүүн багийн oh, тухай тэ юм байна. Ааа, чинь дөө тэрнийх нь тайл нь ч тээ Prison Escape Artist. Oh, Аа заа. Тэ юу ч юм шорнгоос орох уралгыг бол тээ ингээд тээ мэрэгчсэн тээ артист баг ээ. <coughs> <coughs> э тийм мэдээлэл онд байна. Тэгэхээр манай сонсож байгаа хүмүүс бол гоё Robert Birdfort-ийн киноноос гоё үзэрээ айм дивера сайж байгаа ч юм уу эсвэл роден тометос сайж байгаа ч юм уу те гой сайн гэсэн кинонууд энэ ч ийм олон жилт юм хийж байгаа ба сайн мо зөндөл урам бэтэл байгаах тэгэхээр үзээр Роберт Редфорд бол үнэхээр агуу урам бэтэлж байгаа аа тэгэд юу байгаа аа ребека холл гэж айгүй гойч миний айгүй дуртай живжтэй нэг кристин гэ кино токсо нэг эфирэр ами орсон сэтгүүлж юмхтай тухайн кино э тийм үйлдэл болж байгаасан байхгүй нэ амар стресстэй 85 хонд бүр ингээд амьдран депресдцэн байжгаад эфирэр нэвтрүүлэг хөтлөж жах та шууб уу ингээд бэлтцсэн юм бай ярангууд дош шууд амар орон цааггүй тэгээд тэрний тухайд тэрний дүр товоосан Роберт Ребека Холанд даасан Кристина Гэгноо бас үзээрээ тэгээд Ребека Холыг өөр юн дээрэс мэдхвэ гэвэл Iron Man 3 дээр тоглоод аа Вики Кристина Преседонга гэдэг нь диште Скарлетт Йохансентэй аа Woody Allen-ийн нарсан Айгу гой кино. 2008 оны ихэнх Oscar авсан. Пиннер Пиндепай Крустэрго Oscar авсан. Тэр энэ тай. Тэрэн дээр чинь тоглсон. За тэгээд оо таун гэдэг нэртэй аппликейшн дор тавсан. Тэгээд айгу гой живсэн. Тэр Ребека Холл анхныхаа киног найруулах гэж байгаа юм. Missing гэдэг цохиолыг сэдвэлж байгаа юм кино. А трейлер бол биш. Юу ихэд 20-р оны а өнгөд ариштай эмгэгтэй хүмүүсийн амьдралын тухай ер нь л нэгэн хүнд жоохон драма мэт тийм биография тийм кино юм байна. Тэгээд биография биш historical-ийн номны adaptation. Тэгээд тэр cast нь л агай гоё. Tessa Thompson Ruth Negga хоёр тоглож байгаа юм байна. Тэгээд Tessa Thompson-ыг бол Creed за саяны Ragnarok-ор хүмүүсээ мэддэг бах. Одоо Creed-ээр гарах гэж байгаа. Яа Ruth Negga-г болохоор Loving Get кино Oscar тэрвэр Oscar-г нэртивсэн. Agent of Shield өзддөг хүмүүсээ байла. Agent of Shield-ийн Андрого бол 2 3 дуусар си즌 дээр айгуу том дөрөүдийн нэг байдаг. Би Андрого болол э Руснега гэж үчих юм байна. Тэгээд энэ хоёр бол таарах уус юм бэ лээ. Ийм гоё бас мэдэл байн энэ киногос мэдэл нэмэх юм бол бас сугаалц юм на. Туртаа ур мэтэлч болохоор бас гой санагда таа. Тэгээд энэ жилийн а юу саний юун дээр телевиз шоун дээр ганц юу ярьчих. Хоёр телевиз шоу ярих гэж бодож байна э нэг нь counterport гэдэг энийг хордгонд дурдаад өнгөрөөж байна. Энэ counterport гэсэн sci-fi а 10 ангитай. Нэг үлдээр ихнийх нь 10 ангитай телевизэн сериал гэсэн юм байна. Би үүдсэмж хагаага. Саяхан сонссон олж мэдсэн. Тэгэхээр JK Simmons гол дурдсан юм. Оо. Тэг, тэг нэг сар гарсан. Гарч ирсэн. 10 анги гарсан. Тэр үүсэ яа гэж чимээгүй өнгөсөн. Ер нь олж мэдээгүй. Сая л олж мэдлээ тэг. Би одоо чамаас сонсч. Тэг, би бас ерөөсөө энэг өчтөр очдоор сонслоо тэг. Тэгсэн чинь бүр JK семестрэн дээр бүрлээ гэж анжижүүлт нь үн бүр амар жижгэлдэг үнэхээр mondтой шоонч гэсэн өөрөө сайн тэгээд 2 дахь үйлрлийн хийхэр уусан юм байна лээ тэгэхээр бас ер нь энэ шинэ засааг өмнөд үзэрэй саналхороо л гэж хэлмээр байна л та ямар ху төрлийн кино би ерөөсөд судлаг байна албаа би бүр ингэж судлахгүй байж бодож байгаа мэдгэвч хэж байгаа үзэл бас гоё юм шиг гоё багх гэж бодож байна. Тэг каунтерпорт гээд JK Siemens тоглосон юм шинэчлэлх хааны төгнөлтийн телевизэн цуврал байгаа юм байла шүү. А тэрнээс гадна хин Carry Fukunaga гээ хийж байгаа. Хиний Carry Fukunaga гээ хийж байгаа Jonah Hill Emma Stone хоёрын тоглож байгаа Maniac гэж телевизэн цуврал Netflix-ийн. Тийм Netflix-ийн одоо 9 сарын 21-нд бол гарааруулсан баг. Тэгэд трейлер юуны бол манай MMF төдэг хүмүүс үл ялангуй нэлээсэн үү. Ер нь хүмүүс трейлерын нэлээ үдсэн мэж магадгүй хөрөө үдэг үл үзээрэй тийм. Аа тэр хүмүүс шэ л. Ер нь их хүмүүсийн аж тонирчих үү баха үү. Дэмдер би ерөнхийдөө basic мэдээлэл нөхчөө тэгээд чи сэтгэлээ хаалцараа. Сайн нэг өө трейлер үдсэн шүү дээ. Аа basic мэдээлэл юу вэ гэхээр Justin Trevor, Sally Field, John Hill, Emma Stone гэсэн үндсэн одоо дөрвөн жүжигчдээс бүрдсэн юм бүрэлдэхүүн байгаа юм. За тэгээд найруулгач нь болохоор аяггүй найруулгач аа би энэ шоунд дээр аяггүй ихтэйтэй байгаам найруулчихъя гээ. Аа найруулгач шин номбрэгээд аяггүй киноо яадаг. Тэрийг найруулсан Жен Айор гээд Alice in Wonderland тоглолт, Mia Veskovskaya голдорттон тогсоноо, классик цохилод. Тэгтээ Jane Eyre-г тэриг найруулсан. За тэгээ бистф ноумешн гээд нөгөө Юни Идресэлбат, Идресэлбат нөгөө хоёр жоохон үүхгэдтэй. Netflix кино тэр бүр тасарсан кино байсан. Тэрийг найруулсан. Тэгээд Chu Detective-ыг найруулсан. Бас executive producer хийсэн. Юу юм хэдэ одоо TV show-ны чи executive producer чинь найруулдагчаасаа ирэх мэдлэлтэй байдаг ч гэхтээ. Тэгээ executive producer хийсэн. Тэгэхээр юу нь боллоо Одоогийн байдлаар бол дандаа ингэж гоё уран бүтээл хийж байгаа тийм. Тийм. Ийм аа найруулгач хүн бол Carrier Fukunaga энэ нэг найруулч хийж байгаа юм байна. Тэгээ дарк комеди юм билэ. Аа. Тийм. Тийм трейлер нь үзэхэд бол ялчгүй сайн харагдч байна. Аа. Яг нь ойрт нэг тийм үзэгүү байгаа гэх юм уу? Аа. Аймаа сонирхолтой харагдсан. Тэгээд тэр их хасан нэг тийм co-existence ч юм уу? Тэгээ нэг бол одоо юу вэ дээ? inception ч юм димхүү нөгөө canon-оо та америксэн. Наа толгоё эргүүлсэн толгоё эргүүлсэн димхүү санагц. Тэгэд ер нь тим canon-оо үзьхийг америк тэгээд өсвөл үүш тим canon-оо гарааг амууд. Тэгээд фэйл рүү үзье ялчгүй таалагц. Тэгээд одоо гарах нүхээ л лөөжлээ. Тэгээд ер нь бол John Hill ямар юм турцсан юм бэ тийм. Энэ бас гай гай гу тасарлаа зааж байна шүү дээ. Тэгээд манай гол хоёр дүр гол хоёр дүр л гэж явахгүй. MO2 тэгээд John John Hill 2 гой харагдчихжээ лээ. Дээ тэр Тэгээд тэр трейлернээс хараад байхад тэр нөгөө нэг толгоонд нь толгоонд нь тархиг нь зүгээр ингээл тэрхиг засна контролд нь гэж байна ч юм уу дээ. Ойун ухааныг контролно гэсэн ерхэд санаа байга мшиг байлаа шүү дээ. Тэгээд тэрнэс боллоод тэрнийхэн гадгаас болоод миний хоёрын сэтгэл зүй бүр гацгачаа юм болоо тэр юу мэлэрс явчихлаа шээ. Тээр хэрхэн болоо. Ийм зүгээр хаасайгүй явжлаа тий. Тэ айгу гой харагдчихлаа. Гой харснаа гой харджин. Айгу тэгээ ямар ч үсэн гой гэдэг зүгээр а а юу гэдэг хийц талаасаа би бол эргэлцэхгүй. Тэ одон нэг тэ техникэл ч юм уу харагдах өнцгөөсөө тэ эстетик талаасаа тэгээ дэрэс нь зүжилчтэй бол мундаг дүр. Одоо гол дөрүнж зүжилч юм бол дөрөүлээ мундаг зүжилч шээ. Багд өөр Оскер яз нэр дэвшсэн тийм. Ла Эмстоун ол авчлаа. Джон Хил нэр дэвсэн. Сайлиф фэд Оскер авчихсан зүжилч юм. За Жослин түр ари Оскер ариллоо явуулж байгааг ихтэй мундаг зүжилч юм тийм. Тэгэхээр энэ бол аяггүй го харагдаад байгаа бас гой прожектүүдийн нэг болж байна. гэж харагдан. За энэ маниакас гадна юу байгаа шээ? Хойл сайн нэг нэг бүгд шинжилгээд явасан трейлеруд юунаар гарсан гэдэ Comic-on-ор шин трейлеруд нь гарсан Airverse, Citadel гарчодоо Arrow/Supergirl, Legends of Tomorrow, Black Lightning тэ Townshow-д. Аа Townshow-ыг хүмүүстэй таа най нэмчихлээ. Үгүй ээ, зүг штэй. Зум бид тэ л таа Legends of Tomorrow, Supergirl, Supergirl, Black Lightning. Таа зүг те. Окей. Аа тийм энэ Airverse дээр шин дүр нэмэгдэж байгаа. Одоо нэг энэ ч нэг намар болгон телевизэн уурал их гэхээр нэг том кроссовер хийдэжтэй бүгд эрэнгэ нэгдсэн нэг том ингээд нэг үйл явдал болдсон шүү дээ. Харин тэгдэг гэсэн би үздэгүй. Би season 6, flash season 3-аас нь шүү үзаагүй. 3-ыг үдцэн 4-ийг ихлүүлээгүй. Тэхэр сайн мэдгэхгүй байна. Гэтэ ер нь болдог байхгүй юу? Нэг episode 7, 8-ын үед нь ингээд бүгд нь 7 нэг дагнадаг байхгүй юу? Тэр 7 өнгийн бүх шоуныхын эпизодыг ингээд дагнасан ин том үйл ингээд үйл ажиллагаа хийх гэдэг юм. Үйл явдал болдог аахгүй. Тэгэд энэ жилийн төрөн дэрэсэн шинэ дүр орж ирж байгаа. Байтүм өмнө орж ирэх байсан. Аа. Тэгээ хоёулаа ярьсан шүү дээ. Тий. Тэгээ байтүм өмнөр болохоор өмнө нь хоолоо яг телевизэн шоу ч юм уу, кино ч юм уу мэдгэдэггүй. Тэгсэн мөртлөө Christmas Tour гэж ярьж байсан шүү дээ. Тий. Тэгсэн чинь байтүм өмнө CW-ийн шоунд дэр орж ирж ирэхээр болчихлоо. Аа тэр crossover дэр нь орж ирнэ. Яг шоу гээггүйгээр тустаа. Аа тэгээ Ruby Rose. Ruby Rose. Ruby Rose тавтал. Тэ би бол хүмүүсд би гайхаад байгаа юм. А завч мэдээлэлээ дуусчихъя. А орж ирэхээр болсон. Тэгээд Pilot гэдг боيو одоо нэхний анги гэж ярьдаг ч тэгээд Pilot хийхээр болсон байлаа. Тэгээд тэр нь бүр 19 оны тийм одоо энэ дээр ямар ч байсан crossover энэ ивент дээр хэр хүлээт одоо хэр хүлээж авах нь хүмүүстээ тэрийг мэдээж харна. А тэгээд Pilot хийхээр болсон. Pilot нь бол 19 оны телевизэн үйлрэл гэдэг чинь одоо 19 оны 9 сарын 20 дорч юм 10 сард гарна гэсэн үгтэй. Тэгээд бүтэн шоу цаашаага болж чадах уу гэкол мэлж мэдээкгүй. Яруусаа батгаа бол байхгүй. Тэгээд ямар ч Ruby бас Кроссоверийн үйл явдлууд бол орж ирэхээр болж байгаа. Ийм гоё мэдээлэл байна. Эний миний хувьд агай гоё мэдээлэл санагда. Тэгээд аа Рубирос яг хүмүүс нөө одоо демег тий. Демег чимээтэй түр нөгөө триплекс Джон Уик 2 гэсэн киноно дээр ерөөхд нь мэдж байгаа. Миний хувьд бол модулэр нь мэднэ. Яг кино гэхээс илүү. Биний амар дуртай модулууд дээ нэг багхгүй. Агай содон имиж тий агай тий хаан амир хилэн гэснэ хилчдэгтэй амир дөрөв нэг хаан гаратаа нэг болоод зэвэн зэвэн тий агүй гой гарахгүй амир хэвэн гарахгүй тэгээд миний айгу дуртай модельүүд энийг тэг хүмүүс тэгшил чин байт хумнаа мэдгэцгүй юм бэжээж тэг DC-г сонирхч монголын сонирхчдээ пейдж мейж дэр ер нь mmf энийтер хаасаа үгүй байт хумнаа мэддикгүй явьжээж руби розе мэддикгүй явьжээж уур л цагаатдах юм яаг вэ үгүй хар би юу ч ойл байт хумн Хийм амир хайртай дүр юм уу? Уу, байт мом нэштэ, шин дүр шүү. Гэхдээ яах вэ? Аах 50-д донд байсан гэдэг 6-аа зэргэсэн байхгүй юу? Тий, тий. Тэр хүртэл тэр чинь хоосон шүү. Тэр хүн мэдэхгүй байхгүй юу? Тий. Тэр ер нь бас ви д дизайн хийжтэй. Тий, тий, Кэтрин Кэйн гэдэг дүрийг ер нь мэддэггүй юм хин бэ тий. Тий, байхгүй байхгүй. Ер нь бас ви дизайн хийгдсэн дүр шүү дээ. Тий. Тэнгүүтээ лесбиен. Тий. Тэ эн чинь бүр мейнстрим том хэмжээний ганц А анх анхны ганцхан жишээ анхны том лесбин дүр. Тэгэхдээ гэтэл энэ тийм хүчэлсэн ерөөсөө биш энэ дүр нь амар гоос өөрссөн. Тэрнээс энэ ч дүр нь өөрөө цагдаагийн детектив болох гэж цагдаагийн актийм суржгаад лесбин гэдгээ ингээд зарлцсан чинь шууд сургууль нь хөөцгдөв. Тэгээд тэрнээс болоод те ингээд вижиланте болж болдгоч агүй гоо story та. Тэнгүүтээ өөрөө юу одоо илүү одоо morals одоо compass гэдэг юм да тий. Тэр нь жоохон нөт хизүү одоо ингээд тэрнэр баян хуваагддаг одоо батмаан одоо хүн алхгүй гэдэг бол одоо байх өмнө алх хэмжээнд хүрэх хүрч явж чад таарч тай гэдэг тийм. Гэтэ тэрнээр ингээд өөрөө хоёр хуваагддаг. Амар тийм комплекс одоо тийм гой дөрөв гой дөрөв аах. Тэрнээр бол руу руус орж ирч чаддаг. Руу руус яг нь эргэлдэж байгаа юм. Хүн бид өөрийн миний зөв ширч чам жүжиглэлт нөх амар мундаг гэдэг бишээ би эргэлдэж байгаа хүмүүс эргэлдэж байгаа гэх юм аах байхгүй. Тийм ба жүжилт гэдэг юм. Яга тиймэр сүүлийн нэг хідэн том акшн кинондо тагсан нэг тийм жүжигч шаардсан юм да тоолоо. Зүгээр цариу дсэн күүлтэй. Тэгэ болчих. А энэ дээр бослохоор би нэг жүжилтэн дэр бас эргэлзээд ах шаардлагагүй гэж бодчих. Яга тийм CW-ийн Arrow version өөрөө тийм онд жүжигч байхгүй шээхгүй. Өөрөө кемпи, өөрөө чижи. Яа тэрнээс гой жүжигч гарддаг юу гихэн бол чинь а хин гоёд Стивен Номил те Arrow тоо яг Arrow өөрөө бол бас гоё. Гэтэ юу Oliver гоё. Гэтэ ер нь хэдөө пост нь бол аягүй cheesy cheesy шүү дээ. Сайн жүжигтэй та хам бар байхгүй. а Joest гэдэг санагдчихэ. а тэгэхээр энэ нэг aimэрхүү юу боловс мэдээлэл бол маань тэгээ Ruby Rose дээр сэтгэлээ хуваалцараа. Би бол Ruby Rose юм ямар ч вэсэн. Надад бол ганц санаа зовчих юм. Sorry. Зүгээр бадибилд гэх юм уу да. Тэр нь тарахгүй юм шиг санагдаад байгаа юм байна. Жохон тураха маанагаар нэг л турахаш нэг л тураха. Тэгэхээр яг нь тэрнэр жохон жохон нэгтээ жохон нэг булчиртай те нэг юм хөөв байл зүгээр арах гэж бодоод. Дээ тэгтээ ихэн Мелиса Бинвест Супер Гёрл 3 болохгүй шин. Супер Гёрл болчихсон амар бакмик байдаг ш. Тэнийх том хүмүүхтэй амар бэлхүүш юм л. Тэр нь гайгүй хөөрхөн агай гойлцөх гэж хардаг. Яа тийх. Я тийх дэс үтэнсэн шал тэнэг зураг гарч иinzээ. Тэр л тодорхой. Тэ тийг бөө юм болно. Ууш WSL ч нөө баж багта хямтан телевизчтэй. Телевиз гнэш шоу штэ. Шовнод. Тэнэгд угаса эн амир нэттэй юу. Костюм гарч иinzээ. Тэгээ бөө юм бол харж байгаарай зэ. Одоо яг 9-10 сард гарах байх зураг. Аюуса 10 сард ч юм уу гац чи юм л. За тэр нэг тиймэрхүү. Өй гисэн ч нэ. Юу байгаа юм бэ? Аа супер гёрлс аа кэнэ их гэрас ингэнэ. Нөө дисэч супер гёрл хийхсэн юм. Би даасан кино супер гёрл. Тэгээ нөө The Worlds of DC дадраар. Хоочин бид нарыг DC гэдэг. Тэг би DC. Тэнгүүд Batgirl гэж байгаа штэ. Bat Batgirl гэж байгаа штэ. Одоо Batgirl дэр юм байхгүй гоодхон да. Айгүй байл ярьж байгаах уу? Тилч юмэг уу дөхөж Josh Bidd-ний дэрттэй. Харин тэр байхгүй. Би одоо ингэ гэдэл л энэний мэдээллийг орчлыг тавиа заяа. За би нэг юм rant оршил тавих гэдэж. What the fuck is going on at DC man? What the fuck are these stupid fucking people thinking? What the fuck? I have no idea. Яа багхгүй юу? Би биш тээ, тээ. MC үд хайртай заяо. Гэхдээ DC би бас хайртай юм багхгүй. Жи комикс тэг гомик өмнө нь энэ Marvel гэж агуу том Marvel Studios гэж агуу юм болохоос өмнө комик яг ясын мен дээр өвчтэй те Marvel-ийн цоохон хэдэн сториг бодвол стоц бол DC-ийн комикс сторилайн бүр тасархай байдаг гэсэн шүү дээ. Тий. Уг их бүх юм л DC биш. Тэгээд дээрээс нь кэрэктруудын бодлоо Superman, Batman те Wonder Woman за тэгээд цаашаа Green Lantern, Cormor-г явах юм бол утга алдан те. Тэгээд анимашн те ингээд team хэмжээнд байсан хүмүүс одоо ингээд бүр ингээд бүр утаа, утаа, утаа бүр ингээд атчих юм а. Одоо юу шүү дээ? баталгаатай юм wonder woman 2 shazam joker aquaman aquaman тэгвэл юм гуу бүр ингээд баталгаатай за тэр joker бол би болчих байх гэж бодоод байна за тэрнес цаашаага би дурдгий завж ингээд дагаж чадах нь бодож байна би толгонд байх байх за ихнес нь дурдъя за aquaman wonder woman 1984 shazam тэгээд tot philipsin joker за тэгээд joker-ын harley queen кино birds of prey а Um apparently Batwoman тэгээ биш э саних би юу гэлээ супер гёр. А тэгээ супер гёр тэгээ э Суйс сайдсквад 2 тэгээ э юу А shit Gotham City's Iron's тэгээ uh, Cyborg тэгээ Gotham uh, Green Lantern Corps тэгээ Batman ноо. <laughs> э uh, the Batman тэгээ uh, Flash Flash энэ ийм канонууд байна. Аха. Айл нь батлаагүй. Бүгд иргийн дандаа яригдчихэ. Дээ юу болоод байгаам бүр. Эн дотроо нөгөөх их яг нэг доотроо хаагралсан үйлс нэгэл бүр ингээл явалгаам шүү. Joe Jones DC одоо яг кино DC Films гэдэг одоо салбарын захирал нь болоод одоо президент нь болоод юу шиг амжаагүй буцаа буцаа. А тэр нь халагцсан гэдэг утгаар биш өөрөө за болио юм экзекүтив те гүйтчих юм захирлын альбом тушаал хийсвэл креатив бүтээлч юма хийя гэдэг зохиолч writer те трийгэ хийегээ буцсан байхгүй. За тэгээ Active Goldman гэж хүн би одоо DC-г аа Walter Hamada ёо юу сте аа ма аллуулчих юм шээ Walter Hamada ёо Active Goldman гэж амар хүн те андуурч иншил өөр Walter Hamada гэж хүн авсан. Тэгээд одоо тэг хэр чиглэлэх нь хари аа тэгээд Supergirls-аар кино, би даасан кино хийхээр болцсон. Аа тэрэн дээр бол одоохондоо батлагатай ганц юм мэдээлэл байгаа нь зохиолч бол Screenwriter, зохиолч бол тодорхой болцсон байгаа юм байна. Аа. Орен Орен Узйел гэж хүн байгаа юм байна. За энэ хүн юу юун дээр оролцсон бэ гэвэл яг уу? Энийг нь харахад агүй таадаг тайна. Аа энэ дээр юу вэ гэхээр Mortal Kombat Reverse гэж байсан шүү дээ. Чи дуртай даа. Тийм би дуртай даа. Яа, хойлоо дуртай шүү дээ. Тэгээд Mortal Kombat Legacy шүү дээ. Тийм. Хойлон дээр Screen Raider хийсэн юм байна. Аа. Тэгээд айгу гоё шүү дээ. Тэ дээр шоуч ин Kevin Tanquerony. Тэгэхээр хойлон дээр Screen яг гог бүх ангийн үгүйгээр мидггүй юм. Ямар ч ус юм тэрэн дээр олддот байсан юм. За тэгээд Arrow болон Aegis of Shield дээр бас тодорхой хэмжээгээр Screen Raider хийсэн юм байна. Айл ал ангийг нь мидггүй байна. Тэгээд 22 Jump Street, Twenty Two Jump Street. Тэгээд Cloverfield Paradox хоёр дээр Юус юм. Скриптрайтерийсэн. Амар далийн хоёр киноо авод нэг мангар сайн энэтхэг кино, нэг амар эргээ муу бас биш юм. Хуваагт хаар. Трейлер сайфай киноо. Тэний юм хийсэн юм. Тэгээд а дараа нь одоо хоёр хүн одоо ингээд супер голтой нэг гурван хүн прожектээр ажиллаж байгаа юм зөөе. За. Ин энэ хүний ерөөсөөр карьер агуу саналтай болж байгаа. Супер гол Тэгээ молт компютер ребут нөө аа байсан эхлээгс ярьж чад. За тэрэн дээр байгаал байгаа юм зөөе. А за. Тэгээд Kevin Tanaka-ийн найруул нь хэвэрэл байгаа юм. За. Тэгээд энэ чи Ryan Gosling тоглоно гэдэг. Хэн тоглоно юм лээ? Sonic Sonic гээч Sonic дээр хийдэж тог. А за. Видео тоглоом байдаг юм шүү дээ. Тэрний кино хийх гэдэг байгаа шьт. А тийм үү? Тий хийх чаа. Бүр ноо Бүр бүр кино хийх чаа зөөе. За. Тэгээд Ryan Gosling ч л юу юм лээ? Бүр тоглоом заа юу. Бүр detective заа юу. Ухаа. Детектив Соник ч гэдээ хэж тог гэдэг кино хийчихэ байгаа зү. Тинэс гимлей бит чам яа. За энийг яаж шингээж ойлгож амнуу пода тэгээд. Йой. Наад хүн чи дуртай юм уу биш тээ. Минь бол тийм юм уу хайшаа тэгээд зүгээр л дуртай юм шив. За юм шичээ. Зөв жоохон дураараа юм шүү. Тийм дураараа. За зөв би одоо юм хичээ. Тийм нэг юм хөвгөлтөөч хин хайшаа юм үгүй чи хин хайшаа нэг юм гажиг мэт тच्चयг мэдээлэл бол байна. Тэгээ дишэд нэрэ үнэхээр уур хурж, ин гомдж, хайрт шоуны юмнуудыг манай одоо ингээд дөрүүдийн юмнуудыг ингээд аа алж байна яг үнэндээ харамсалтай байна. Харамсалтай. Аа бас ингээд мэдээлэл чижтэй ерөнхийдөө өнөөдрийнхөө бол битүү мэдээлэл юм ба шүү дээ. Гоё ярилцаж авч юм. Аха. Хойлынгийн хантаар аамаар гоё юмнэр нэг гоё мэдээлэл. Касавания Аа, хоёд дурдсан шттэ. Аль нэг подкаст эн дээр дурдсан байгаа. Castlevania гэж аним стайлтай яг аним гэж бол дурд хэлэхгүй те. Яг аним аним стил, яг аним стилээр хийсэн анимашн, хавгай. Тий. Тэгээ нөө дурдсан стил нь аним шттэ. Тэньс яг аним гэдэг нь Japan production биш учраас аним гэж дурд תחгүй байх гэж бодоод байна. За тэрч яг аху. Ямар ч байсан Castlevania гэж Японы бүконами гэ те, бүр Амар алдартай амар олон жил болсон дагсарсан митологи, лор, хистрийтэй видео гээ юм байт юм байна. Тэгээд тэрний тэрний одоо л хөлчээ, хөл анхын нэг л мэдсэн ч тээ Каспэниа гэж дөрөвөн ангитай Netflix-ийн сериал хөөтэнг юм гарсан. Сезон 1 гээш гараад. Тэгээ дөрөвөн анги. Дөрөвөн асарха дөрөв. Өтдөө дасраа. Тэр зур уу тэрэ тэр юу нэг нэг нь 20 минут. Тэрсээ цаг хөрмэнтэй л асуудал. Тэр үдэрэ өнөхөр гоё тэрийг одоог нь нэг санхныг хүрт 2д дугаар ингээд 2д дугаар үлрэлэн тодорхой байсан шүү дээ. Тэвчсэн сайхан аль байсан нь басна. Тэгээд Castaway-гийн 2д дугаар үлрэл 10 сарын 26-нд 8 анги таарч гарсан. 8. 10 сар 26-нд. Тэгэхээр тэр хүлээл хуйла хангалтай шинэ трейлер юм гархаар ярих бах. Тэгэд үзээрэй. Please, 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 please үзээрэй. Ялангуяа тийм fantasy хүүхэдэн кино anim юм нь дуртай болол үзээрэй. Үнэхээр тасрагтай. За энэ бол Donte's Inferno гэдэг нэг хөвхөлтэй байдгаа нэг анимашн анимейш м. За тэр нь дуртай бол ер нь л үзэх хэрэгтэй. Тэр нь шиг gory дэгнгүүтэй, тэр нь шиг бас амар акшн, амар гоо. Тий, Casanova Commust ингээд яг sell hit э, elevator pitch гэдэг нь шүү дээ. Ингээд 15 секундын дотор нэг ойлбар ярь хүнд ингээд үзүүлдэ. Одоо ингээдчлээ ам тулхмтаа. За ер нь бол энэ шүү дээ action gory dark тэгт message тэгт философ юм ийг үүсэх дуртай хүн бол заавал үүсэх хэрэг. Заавал үзээрэй. Окей, минийх болохоор шүү дээ. Vampire. Vampire хүний хайлмаг vampire тэгээд нөгөө нэг vampire альдаг one хийсэн юм шүү дээ. Тэг юм тэгээд magicтэй сайхан хүүхэн тэгээд mythology тэгээд vampire тэгээд цооснууд гэ аним стелтел тээ вампир тгээ вампир чиний хүмүүс чи тэр юу яасан бэл тэр нөгөө сая о нинджа батмен гарсан шүү тэр юу хүмүүс таалагдсан болов батмен энэ мэдэггүй яг критикал хүмүүс айгуу сайн байна гэж чи надад амир сайн гэж зарим нь бүр факин дог шит мэдгээд л шүү харин тэр нэг хугагдаад багчаа надад тэр дог шит гэсэн хүмүүс зөвхөн анимашн стайл таалагддаг юм шүү би тэгэж залсан би үзег боллоо л Надад бол таалагдсан, надад л аим таалагдсан. Тэр ихтэй хүмүүс хэрэв өдсөн бол бас хэдэглөө бол царээ. Аа За тэгээд юу аа Defenders. За одоо бас энэ ч жоохон телеви шиг шоутай бас холбоотой нэг юм ярина. Defenders хойшлөгдсөн болж таарла. Яг аль биш нь мэдэл байхгүй хойшлсон болж таарла гэдэг утга нь юувэ гэхээр энэ жил Luke Cage Season 2 а Just Cause season 2 гарцсан байна. Alien гарцсан байна. Тэгээд 9 сарын 7-нд Iron Fist season 2 гархаар болсон. Тэр сая зарлагдсан Comic-Con <coughs> <coughs> дээр зарсан. Тэгээд Daredevil season 3 энэ жилийн Netflix-ийн одоо 18-19 оны үйлрлийн планд орсон байлээ. Тэхэр өөрөөр хэлбэл 18-нд багтана гэсэн. 18 биш 18 нас 19 биш 18 оны үлцэн хагасын планд орсон байлаа. Тэр дээ тэр дээ бол нэг 11 мо 2 сард 23. Тэгэхээр одоо үнцэн дөрүн дэх гисэн сервис бол дөрүүлээ энэ жилдээ энэ ондоо багтаад одоо шинэ бүлэртүүд гарч ийн гэсэн. А понишер дээр бол одоо нэмэлт байхгүй шисэн хоёр дээр нь. Тэгэхээр дефендерс бол хойшч тарж ийн гэсэн. Энэ онд бол ямар ч үсэн дөрүүлгийнхэн шоу үзчих юм байна. А тэрнэтэн <с> холбогдоод айгүй гоё юм нь юуэ гэсэн чи Netflix-ийн CEO мэдээлэл хийсэн баггүй. А тэрэн дээр тэгсэн чинь Iron Fist season 2, Daredevil season 3, энэ оны үлдсэн хагасд гарахаас гадна Narcos season 4 хойлоо ярьсан шүү дээ. Narcos season 4 Mexico гэж гарахаар уусан. За тэгээ Final episode, final season буюу аюуны House of Cards-ын сүүлийн бодлол энэ ондоо бас багтаад гарна. Тэгээд Ozark гэж нэг байгаа. Jason Bateman тоглосон TV series байдаг. Тэрийг өү үзэж амжаагүй байгаа айгүй сайн байна гэсэн. Бидний үл хгассан байгаа хоёр толиглол гарсан гэсэн. Тэгээд Netflix-ээр бол орсон байгаа. Тэгээд хүмүүсээс үзэрээ гэж зөвлөмөр өгөн. Айгүй сайн байна гэсэн. Тийм Breaking Bad-тай үр нь бол төстэй мага юм яривдсан. Гэтэе нөгөө Breaking Bad-ийн дараа гарсан бохоор хүмүүс харцуулагдадаг бохоор жоохон нөгөө reputation буугаад байна. Түннэс биш амар сайн гэдэг тийчээлээ. Үзэх хэрэгтэй шүү. Нилээ яривчээлээ. Тийм. Тэр бол бас шинчлэгдсэн ба хоёр толиглолсөн гарах юм байна. Эмэрхүү айгүй гоё юм ууд бол Netflix дээр бол байна. А тийм тэгээд Making a Murderer гэж айгүй хүнд айгүй хэцүү тийм бодит юу 10 эпизодтай докюментар байсан чи үзсэн үү? Тийм үлдсэн. Би тэгээд жоохон цаашаа явж оцоддөг ү зөвүүнээ ям хэцүү байсан. Үзсэнгүй нэг хүнд хүнд тийм байд шүү. Амьд дээр босон айгүй том хэрэгтэй салбартайсан юм байна лээ. Тэгээд тэгэл үдсэн үдгэж бол би зөвлөхгүй гэхдээ бодит явдлаас сдэрсэн тийм агүй гой сайн хийцтэй үнөхээр сайн хийцтэй бодит явдлаас сдэрсэн тийм баримтд кино үз дуртай юмсэл үзээрэй. Түнш зүгээр ингийн нэг тийм юм нэг сонорглох юмсэл би үзэж зөвлөхгүй. Ягаад гэхээр агүй хүнд тэгээ бүтэн 10 цаг ялхсан юм байлаа. Тэгээ бүтэн 10 цаг тэгээ энэ нэг ягаад урдсан байх гэсэн чинь Making a Murderer-ийн одоо нэг American Horror Story, Crime Story гэдэг шиг True Detective-ийнтер гэх шиг Making a Murderer-ийн бас нэг өөр одоо season season өөр хэрэг дээр суурилсан бас өөр юм төстэй одоо холбоотой юм юу энэ үйл явдалтай холбоогүй мшиг байлээ. Ийм бас шинэ үйл л гарахаар болсон байлээ. Аа тэгээд телевизтэд холбоотой мэдээллүүд дуусхахад юу байна? Stranger Things аа ин нэр амруул гарахгүй тодорхойсон сая Тэр бол ягхон одоохондоо хугацаа зарлагдаагүй байгаа. Гэхдээ 19 оны 100 гарах нь л тодорхой. Тэгээ 100 гэдэг бас юм. Тэгээ 100 гэдгийг тодорхой. Тэр бас жоохон сонирхолтой тий. Халиууны үеэр тийг гэдэгт анзаарсан л да ер нь ер нь олоо ихний өлтрл чин horror element айгүй ихтэй шттэ. Тэг. Тэгээ season 2 тийм биштэй илүү pop pro явцсан шттэ тий. Тэгээ ягхон муу муутсан гэсэн үг байл биш. Гэхдээ илүү mens юм тий. Илүү жоохон хөнгөн ч гэх юм уу тий. Болчихсон шттэ тий. Тэгэхээр одоо тэрийгээ илүү дагж байгааan боломж уу гэж хардan. Дэрэс нь илүү production дээр цаг хугацаа бас илүү CG ая ихтэй ч юм уу те болж байгаа х гэж хараад байна л та. Тэгээд ямар ч байсан 19 оны 100 гарахар уусан бэлэ шүү. Яг энэ дугаар амар мэдлэлтэй ивчлээ те. Тэ юу мэдээлэл л үгэл юм чи. Чи яг им ярьсангүй те. Би ярьсаг. Гэтэ зөвгэр зөвгэр. Одоо энэ дээр гоё юм ярнаа. Зэр зэр гээ ин гээж. Аа, react хийлээ л гэж ди те. Үгүй ээ тэ энэ дугаар юу ч юм яалч амар энэ лог би дундоор нь бүр хямраллаа шүү. Ямар их юм болчих вэ г Тэгээд тэрнэр нэмэгдэх юм нь өнөөдөр мэдэгцэн гарч ирсэн гоё мэдээлэл байна. Spider-Man 2 гэх юм оо та одоо. Тэ? Одоо 2 хийдэг бол та тэ Far From Home үдийнэртээ гарахаар ус шүү дээ. Одоо Unite яг дараа байгаа шүү дээ. Avengers 4-ийн дараа. Альбыясны лого нь гарсан. Лого могонь гарсан. А тэрнэр дэр өнөөдөр гоё мэдээлэл байна. А тэр их хойло мэдээлэл нь хүрсэн шүү дээ. Far From Home мэнтер гэж. Тэрнэр өнөөдөр шинэ хоёр мэдээлэл гаргасан. Чи Kobe Smallers бо юу Maria Hill тэгээд Samuel L. Jackson Поник mother fucking fury аар артиклас юм ди альбом ясаар тэр нэг хэсэг rumor яваад байсан нэг хэвэн самуэль ил жакс нэг сетэн дээр нь яваад байна маад нэг л зурэг мөрөг тавьсан тийм нили удаа тийм rumor явьж хаад өнөөдөр альбом ясаар болж байгаа А за за айгу комбиш молдер сайгуу гойж үүч юм би дуртай яг мориан хил хангалттай гоё бай чаддгүй л тэр нэг нэг хангалттай их хардгүй биш гой хангалттай гоё гэхдээ гарч чаддгүй тийм энэ дэр нили гой том туслах төр байгаасаа гэж айгүй найдаж айгүй гоё дүр айгүй гоё дүр хүмүүс хава mother god гэдэс мэтэн дэ. Аа дүрийн нэрийг хүмилээд мартачихжээ. Аа Robin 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 Robin, Robin. Тэргээр нийлүүлсэн юм. Тэр Роберт Шварц явсаамсараа фяфа. Сэм, тэ мадерфокер ах бол угасаал ах. Тэ угаас таа. Мадерфокер ах. Тэ яинтэй хүмүүс игээл л угасаа нөгөө тооныос илүү нөгөө хин ник нит фьюри нөгөө ментор нь болчвол ой биш үг гэдэг яриадсан. Тэ бас бодсоо бас нэр дийн ч болох юм. Бас сонирхолтой сонирхолтой. Тэ сонирхлот айнамик гарч ирэхгүй нөгөө нэг хин чинь нэг тийнейжер бацаа байгаа шүү дээ нөгөөт нь mother тий гочмор мочийн ойлгохгүй старк бол яг хөөмдө өнгөрөн тий хин бол юу mod тэл самюлэл джаксн царайгаар гал тий а за энэ ингээд юу вэ энэ дараа сүлийн мэдээллийн өдөр өнөөдрийн сүлийн мэдээл айгүй гой мэдээл айгүй гой мэдээл а Бараг Том Стууд болгон бараг Том Стууд болгон нэг одоо киноны эрхийн төлөө нэг сэтгүүлдэр сонин гэх юм удаа тий гарсэн одоо ингээд артикль нийтлэлийг кино олгох эрхийн төлөө алалтсан зөө. За айгүй холостойд. За тэрнэр Тاوم Круз алалтсан байсан одоо яг жижиг л гэдэг утгаараа биш л production гэдэг утгаараа тий. Тэгээд Кевин Харт ямар ч төтөлөө нийлж тэрн дээр аалтсан байсан. Роберт Тауны хин, Сьюзен Тауны хоёр их нэртэйгэ цуг трийг ихийг одоо юутай? Ямар ч төддөр бил, Универсал төр үлээ. Аах гэж бас үтсэн. Бээ, ямар том хүмүүс үтсэн. Бүр ай юу дандаа томчод үтсэн. Тэгээд Fox хин хоёр, Fox Stud хинтэй нийлж, мэт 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 мат. За за. Маттай мэн Бен Ахлик хоёрт нийлж бас ололцсон. Бүр ийм амар олон аалтсан юм болсон, бохгүй юу? За. Тэгэ энэ нь болохоор сая 4 сард тагсан нийтлэл. Аа. Тэгээд 1 сая доллараар Ирхигэнд Ben Affleck, Matt Damon хин гур Фокст дээр нэлж, Ирхигэнд авсан, кино хийх зарсан. Тэгээд аа Ben Affleck одоогийн байдлаар яг producer-а цохойлын бичээ найруулах, яг ямар хэмжээнд оролцсон тодорхойагүй. Бодвол найруулах ба цохойлтоо оролцох бүтээлсэр хийх ба Ben Affleck ч өөрөө мундаж тэгээ бүгд нь оролцод байгаа. Жүжигччэн хэмжээгээр оролцохгүй гэдэг нь бол батлахаа та. Болсон. Аа Matt Damon юу я харсэн тоглохоор хурсан аа тэгээ гайхаж байгаа юм аа мөр долоолааалалцаад мад демен тоглоо бэний аплект найруулад юу яах гэж байгаа юм бэ гэсэн чинь энийг ингээд чи шууд надаа реакц ялэрээ зээв макдоналдсын монополийн хэрэг тэ чинэ надаа реакц яйлдэ мэдгүй би тээм толгоноос гаравчлааш гэж макдоналдсын монополийн хэрэг э тийм хэрэг үэт юм хэрэг болсон болсон саяхан юм уу дээр үүд юм нэ би мэдээлэл нь оранжед зүгээр яг энэ дээр юу айлгож байна гоо реакц өглөө би бол what the fuck тийч бат мантамны гол дүрдийн тоглол өнөөдөр нэр бүгд найруулла фокс нэг саяар эрхийг аваад тэгээ макдоналдсын монополийн хулгайн хэрэг ард Тэр энэ төрхөөр гарах гэдэг нь байна. Аймар аймар хүмүүс хорондоо өгсөлтөө. Тэгс нэг зөвөр нэг ард дандаа томчууд өрс. Тэнгүүтээ нэг зөвөр нэг ард. Аймар гой ард. Тийм үү. Мангар гой ард. Аа тэгээд артикл гэдэг чинь тэр чинь нөө нэг investigative journalism гэдэг шүү дээ. Тийм тийм. Тим юм аахгүй юу? Аа нөгөө spotlight дээр гард. Тийм амьдлар дээр босон үйл явдлыг бүр ингээд аймар олон жиш судалж ингэж гаргасан юм одоо нийтлэл аахгүй юу? Сэтгүүлдэр гаргасан. Тэр юу ч сэтгүүлч үний бол тэр 10 хэдэн жилийн хөдөлмөр аа За юу? За юу аасан бэ гэхээр им. Миний ойлгосноор шүү. За. Би тэр артикл нэг унс би чамд дараа нь өгүн. Чи тэр артикл дээр реакц дараагийн подкаст дээр явуулахаар. За тийм. Гэтэ миний царайг та наар хаач чадахгүй. Би үү гэхдээ миний царайнд болж реакц гараад ийн л та. Аа ямар ч үгүй умшичаад тэр энэ үйл явуулталтай алба таар реакц дараагийн подкаст дээр гаргав үү. Аа би уулын линк оруулъя л гэдэг. Тэгэхээр линк нь авмаар ү байхгүй байл пэйжэн дээр бичээрэй. Тэгээ өгчэй. Аа Ясмигсынчэн Макдоналд 87 онос хойш эхлүүлж ирээд Америкт ялангуяа тэгээд айгу олон орнд бас бэдэм байв. Маркетингийн шин им одоо план гаргасан юмаа л да. Тэр нь Ясмигсынчэн монополь гэдэг одоо брэнд тоглоом байдаг ч гэхтээ тэрнтэй холбоод одоо төмөс мөмөс юу байдэн те одоо бүр сэтгүүлний донд хүртэл макдоналд та хамаарлын сэтгүүлний донд хүртэл им монополийн писнүүд гаргаж ирсэн юм байна. Одоо нөгөө нэг King's Cross Station гээл тий. Одоо нөгөө нэг Jail Free Kart Mart гээл. Зөндөө одоо нөгөө Monopoly станцуудныгоо згцтэй згсаалууд нь эдсэн штэ. Тим юутай? Тим одоо нэрнүүдтэй юунууд гаргаж ирсэн байна. Аа тэд нар нь ямар учтай байх хэрэг бүгд янз бүрийн төрлийн шагналта. Одоо югтэй? Э зөвхөн нэг төмс итсэн чи хажууд наалтсан байждаг. Тэрийг нь харсан чинь одоо юу гэдэг вэ? Шарсан төмс өндгөө гэх юм бол тэр зөксөл гэл тэ. Тхиим бол аль ч Макдоналдс дээр очих шаарсан төмс өндгөө авчдаг. Жишээ нь. Аа тэгээт зарим нь болохоор үнтэй тэ янз бүрийн одоо хоёр бүүргер нүүргер тэ. Ингээ нэмэгдэж явасаа зарим нь 15 сая доллар ирэх бэлэн мөнгө тэ. 25 сая доллар. Тэгээт instant win гэж байсан байна. Шууд ялах тэр сая доллар шууд. Тэгэ тэр нь болохоор 250 саяд 250 сая тийм жижиг юм хөвлөхд нэг юм байдаг. Тэг. За тийм байт юм бай. Тэгсэн чин тэ би бүр амар нуух гээд бай. Тэгж нуухгүй ярьчих. Тэгсэн чи тэр одоо тэр нэг тоглоомынхын одоо хөвөлтгийг нь хариуцдаг security company биш үү? Тэрнийх нь хамгаалтын алдны дараг баг энэ заяа. Хойцон цагтай байсан багын тэрэн дээр зөвхөцүүлэлт хийгээд 95 оноос 2000 оны хойронд өөрө болон хамтарсан тэг заваа хор хутгасан хүмүүсийн нийлээ 25 сая доллар болгоо гэсэн. Йоо. Тэгээ тэр нь баригдсан. Тэг тэрний тухай кино бай. Тэгээд тэрний өрөөсөө тухай ингээм амар гоё мэдээлэлтэй тийм юм байгаа. мэдээлэл юу артиклоголоо юм тийм daily beast гээд юун дээр ч сэтгүүлэн сайтнэр сонин гэх юм уу да. Сайтнэр орсон байгаа. Monopoly daily beast гэдэг бал гараад ирəndөө яг хөөртэй хайчихгүй дөө. Нададс линк хавал хаваарай. Үншигээвэл чи би чамд өгье зэрэг. За. Амар сонигмоога штэ. Эсвэл тэгээд хитэн жил тэгээ мөнгө салгаар хэрэгтэй бай. Аа 5 жил гэдэг нь тодорхой ямар ч байсан. Тэгээ Тэр мөр тгийж олон жил үргэлжилсэн юм байх тийм үү? Тэр нь болохоор бүр 87 онос хаш яасан юм. Тэр одоо Одоо хурдтай явдаг. Тэр монополен. Аа тийм үү? Тий. Айгу олон орond хүртэл байдсан байлээ ой опаснастю уу сонсожого гэдэг. А ти бид мань манус эн америкэн моно юу нас макдоналдс цэс хол өгдөг. Тэгээд макдоналдс оцсон ч тэр нөө монопольгүй макдоналдс нь л оччих таард юм байл та манус аа. Тийм л юм байх тий. Аа зү зү. Тэгээд иим нэг гаж сонирхолтой. Тэг би нэг хөвлийг нэрлээ майтэм эн тэр нөгөө нөхрийн дүр тоглно гэсэн. Хо нэрлдэг. Тэгэхээр бас т сонирхолтой. Одоо юг тийм дараа жилийн 19 оны ч юм ууш 20 оны оскер шизен д үзэх л аа. Би тэгэлж байна тий. Өө тэгтээ яг сонсон чинь ban-a-flag найруулах юм бол гоё гэнэ байна. Тэгээ зөв энэ чинь байна. Тийм хошигнолтой мөртлөө амар сервисний хэрэг байхгүй. Тэгээ ban-a-flag бол тэн юу тэр артиклийг уншсан бол энэ яг энэ хэрэгээ гардж авсан FBI agent agent-ийн тухай мохоор байгаа. Амар гоё. Бас сонирхолтой л энэ тийм. Бас тэгтээ зөв энэ гар 5 жил бас мөнгө шатац л гээр 24 25 сай доллароор нийт 7100 гэв. Нэг юм хэрэг болсон байна. За тэгэд э pit2 бол зал өнөөдөр мэдээлэл өгвөл юм байна. Яруусан өнөөдрийн дугаар бол тэр тэр чигээр мэдээлэлэр явьчлаа. Өөр шин яг онцлох мэдээлэлүүд эдгээр байла. Тэгэ дараагийн дугаараар бол бас санал болгох кино юмнуудыг ярих баха. Одоо болохоор сонсогчтойгоо холбогдсон го юмнуудыг бас ярих гэж бодчихно. Манай сонсогчтойгоо бол ярьж байгаа те ярилцсан сэдвүүд дээр гоё сэтгэллэе хуваалцараа санал бодлоо хуваалцараа тэгээд би битовир тэрийг бас би тэрт гоё асуулт байлаа асууж байна те кинотой холбоотой кино тесттэй холбоотой те юу гэдэм их хуу хүнтэй нь холбоотой зөндөө асуулт <coughs> үүсвэл шүү кино анх хэд үүсвэн юу гэдэг те ингээд ийм кинонд дор та юу вэ тэр зөндөө асуулт үүсвэл тэр дээр гоё ярилцаа явьчин одооноос эхлээд өнөөдрийн энэ дугаараас эхлээд дугаар болгон дээр фен үүдтэй те одоо ингээс сонсож байгаа хүн болгонтойгоо одоо юу дугаарын төгсгөлд нь цаг гаргаж юу хийж байгаа А а тенг хариу өгдөг юм уу швэл тий э одоо ингэж санац болгосон энэ зүйлийг нь ярьдаг ч юм уу ямар ч сайн хайцгаар тий хариу өгөхөөр ингэж бол тохирж байгаа а дараагийн дугаар бас байнгын болон өнөөдөр ихлүүлж байгаа за тэгээд өнөөдөр ихлээд ямар ч байсан ер ер их асуусан хоёр ганц хоёр юмтай хүнтэй хүний ямиг дараа удаанаас тасаж урах амар мушаад байна Яри Арон Болтын Тэлмэн гэж хүн ингэсэн байна. Сайн байна уу? Та наад подкастыг сонсож байгаа. Тэгээд подкастаар The Exorcist сериалын талаар ярьж болох уу? Үнэлгээ сайтай. Сая 2 дахь удаа хэрлэх хань 2 дахь эпизодыг үзлээ. Зүрх хамаар гарах шахлаа гинэ. Тэгсэн байсан. За тэгээд ямар ч байсан сэтгэлдээ уалцсан баярлалаа. Сонсдогт баярлалаа. The Exorcist юуны хувьд бол телевизэн цувралын хувьд бол би үзэж байгаагүй чи үзчихсэн үү? Үзж байгааг үзүүлэх трейлерийн л харчихсан. Тухайн үед нь бол би зөндөө сонссон. Аанх гарч ирэх гэж хатна бол нэг л сонссон. Тэгээд нэг л сайн үнэлгээтэй явж ийн гэж бол би эхний үйлрэлээ бол сонссон. Тэгээд хоёрдугаар үйлрэлээ бол миний метр ч хэмээгүүхэн өнгөрцөн. Яг энийх юм дурддаг дааг. Тэгээд яг өнөдөр ингээд бас зөө сонсгож байгаа санал болгосны ингээд хоолцох гэд харсан чинь. Хоёр хоёрдугаар үйлрэл нь сая юунд 17 онд 17 оны 12 сард гараад дууссан байна. Тэгээд Аа юу, канселт гэтсэн мэн. Аа, канселц урал бол ингээд тэгээд яг хоёр хүн холбож болохоор нэг юм байна л да. Хөрхөн холбож болох юм хүмүүс дамархан холбож байгаа нь гэвэл Deadpool 1 2 дөр хойлон дөр нэг Teenage Mutant Nuclear Warhead юу лээ. За за тий. Аа, аа. Яагаад сааник Teenage Warhead? Аа, за за за. Тий. Тэрэн тоглолт гэж үл хэч юм ба штэ. Brianne Held Brand гэдэг. Энэ 2 дахь гол сезэн дээр нь тоглолт орсон юм биш. Тэг ийм мэдээлэл л тиймэж митэн инж. Тэр штэ. Барин химгээ алдлаа штэ тий. Тэг. Тэг Exorcist гэдэг нэг Canon нь бол үдчихсэн. Йоо за Exorcist. Яа за чиний. Би бол амьдрал та нэг удаа үдсэн. Триносоч дахиж үлэхгүй гэж боддгоо. Гэттэ агуу байс тэ. Агуу. Гэттэ минь бодлоо дотор хаrsaад идэ. <SMAT> dh yuver, dh exorcist төлөвлөсөн үү? Тийм, Exorcist. Бүх миний бол бол цаагийн хамгийн агуу айм шин кино нэг гэж боддог. Гэхдээ бүр хамшин кино гэхээс зүгээр кино. Тийм. Period. Period. Угаас аим шиг таа. Зүгээр. Яа, би харчихлаа. Бодлоо бодхос мухай. Би бол ялчгүй Exorcist-ийг бол тэгж утдаг. За тэгэд Exorcist Sisters гадна omen. Тэгтээ өргөн. Яг а 76 оны 76 оных байх гэх тийм юм дүрөө. Яг тийм кинонууд одоо за яг юу бол биш. Exorcist-ийг яг одоо харахад болохоор зүгээр. Гэхдээ practical нь одоо нүү тийм яг бодит юмнуудаар ингэж хийсэн киноох болохоор илүү амьдрал дээр харахад амар харагддаг гэлт одоо үзэхэд. Гэхдээ өмнө нь болохоор яг тухайн үед хийсэн кино болохошwidetilde амар zavан байдаг. Нэг тийм Мг. Их ч юм цаанаас ямар нэг юм буруу болоод байгаа ч юм шиг тийм нэг 100 ингээд нэг. Тэ тийм сэтгэлд нэг тийм зурцсан нэг тимк нэг. Өмнө нь болохоор нэг тийм илүү юу талдаа тийм сэтгэлзүүгээр. Сэтгэлзүүгээр ингэсэн нэг. Би өмнө нь юг бүр бүр хамгийн марцдаг юм юу. Нэг зоо парк ордоон шүү дээ. Йоо. Йоо, тэр хэсэг аймаар тийм нэг амтан болгон галзуурдаг. Йоо. Аа, واتсан ч юмс л сонин болж байна. Слиус. Ёо би тэгээ яг тэр таниудаг амьдралдаа нэг удаа тэгээ тахиж үзэхгүй л байсан. Босдол нэг гоори мори таниуд бол тахиж үзгүй ч гэсэн тэгээ харшааха зүгээр би тэр канадыг ялж гээ. Тэр сүүлд бас нэг бөөнөрө юу үтсэн шттэ. Аа, полтергайш үтсэн шттэ. Тэр бас амар шттэ. Одоо бидтрийн спешиал эфект гэх юм удаа тий. Тэр нь хуучраад тий одоо харахад инээдтэй санагдал болсон болохоор шттэ. Гэтэе яг уу яг кананда ороод үзэх юм бол аим гой шттэ тэр дээр үн thing гэ тэрийг үсэх юм бол бас ахлах шүү дээ ёо бас л ийг үдээ тэг хараад дөнгөж саа одоо энэ ингэж байгаа байхгүй ruby rose battlewoman гэсэн чи нэг facebook friend hell no өгсөн тэг би яас юм why not гэсэн чи she can't act тэр энэ хүн өөрөө cw-ийн тэр шоуноодыг үздэггүй байгаа байхгүй юу нөгөө л үздэг мөртлөө тэрийг мундагж үжигэлт гэж бодож байв л Тэ үтгтэй. Юг үзэх хэрэгтэй юм шүү. Нэг Ruper Revs ч нэг бүр амар нөт хүмүүс мэддэж хэрэгсэн зүйл нөтх ёо. Аа Orange Orange is the new black. Orange is the new black. Тэр өгөр гарч ирсэн те. Тэ. Ер нь аа. Зүжигчнийг багтал. Тэ. Зүжигчнийг үүр тэр үзэх хэрэгтэй юм шүү. Би бол тэгж ойлгосон. Уншаад үзгээд бол Ялчуу тэрнэр бол нөгөө break out гэдэг штеп тим байсан юм бөлөө. Тэгэхээр яг одоо зүгээр өөр хэн сонгож байгаа каниуд нь зүгээр нэг тим блокбастер ч юм уу тийм commercial болоод байгаа штеп. Яг тэрнэр зүжлээд байх тийм шаардлага байхгүй. Тэг хэрвээ өөрөө ханга цааш дайшлаад тий илүү ингээд одоо creative одоо тим хүд талаас урлаг талаас ингээд явъя гэх юм бол тэр хэмжээндээ байж чадхаар гэж бодоод байна. Тэгээд сонсогчд маань юу ягаараа аа төрний төлтөр үлт юм тэ тэр нь санал нэг баа. Аа гоё асуулттой юмнууд үлдээгээрээ сэтгэлдлүүдээ хуваалцаараа тэгээд цаашдаа цаашаага гоё хүргээрэй гэж хэлмээр байна. Тэгээд сүүлийн мэдээллиг нэг амар гоё юм мэдээлэл бишээ аль биесээр гоё анаунсмент хийгээд тэгээд энэ подкаст дээр дуусахыг бодож байна. Юуэ гэхээр 8 сарын 18-нд өдөө хүртэл сонцсон байгаал та үнэхээр кино фэн юм байна. Бид тэтгээ сонсож аваад баярлалаа. Тэгэхээр цааваа л ирээрэй гэж хэлмээр байна. 8 сарын 18-нд 10 жилийн ойд нь тааруулаад таруулач байгаа 10 жилийн ойд нь зориулаад The Dark Knight киног Айсэнма кинотеатрт гарахруулсан 7 цагт. 7 цагт гарна. Тэгээд энэ подкаст цацагдах үед билет аваад а хотлаанд гарч амжих нь үгүй сайн мэдгэхгүй байна. А мэдээллийг FilmOn page дээрээс болон Rusty Talks page дээрээс юу аваарай? Мэдээлэл аваарай. Хангалттай мэдээлэл орон явьчих инвент нь байгаа. Тэгээд шаардлагатай page руу бичиж асууж мэдээлэл авч болно. Ямар мэдээлэл амаарай? Ерөнхийдөө товч мэдээлэл нь бол 8 сарын 18-нд Ихлүрийн 5 давхрт байдаг Ашинама кинотеатрт 7 цагаас The Dark Knight киноны 10 жилийн ой зориулсан ганцхан удаагийн спец скринингар Монголд өмнө кинотеатрт гарч байгаагүй дахиж кинотеатрт бараг гарахч гүйх ба тэ цорын ганцудаа гарах энэ боломжийг би тий аль таараа тэгээд бусаддаа хүргээрээ гэж хэлмээр байна. Тэгээд сонсон баярлаа. Датакой өнөөдөр ирсэн баярлаа. Баярлаа. Бүгдэнд нь баярлаа. Тэгээд дараагийн даваар уулзсагай баяр та. За баяртай.